үйл явцын талаар дамжин үргэе. За хүний эрхийн олон улсын өдөр энэ 7 өнөгт тохиосон. За түүхэн үйл явцаас үзвэл 1948 оны 12 дугаар сарын 10-нд нэгдсэн үндэсний байгууллага хүний эрхийн түгээмэл тунхаглыг батлан гаргаж байсан. За тухайн тунхаглын баримт бичгийн гол үзэл санаа бол за хүн бүхэнд одоо төрөлх заяасан эрх бий гэсэн санааг одоо дэлхийн нийтэд түгээж тухайлбал одоо үг хэлэх, шашин шүтэх, за айдсаас ангид байх, хүслээс ангид байх эрхийг одоо тунхаглаж тодорхойлж гаргасан гэж үздэг. За тунхаглыг бол одоо тухайн үед 48 улс орон дэмжиж за 8 улс орон түтгэлцэн гэсэн одоо баримт байдаг. За олон улсын болон бүс нутгийн одоо хэмжээний хүний эрхийн гэрээ хуулиудын гол үндэс нь бол хүний эрхийн түгээмэл тунхаглалын баримт бичиг болсон гэж одоо үздэг. За Amnesty International байгууллагын хувьд бол 2018 оны одоо байдлаар бол олон улс дахь хүний эрхийн хэрэгжилтийн байдлыг танилцуулаад байгаа. За хүний эрхийн талаарх одоо тэмцлийн тэргүй игнэнд одоо эмгтээчүүд зогсож байна гэж одоо олон улсын байгууллага мэдэгдээд байна. За гадуурхсан дарангуулсан бодлогын эсрэг одоо эмгтээчүүд тэмцэж байна. За олон улсын байгууллагын хувьд бол одоо Африк, Америк, за мөн Зүүн Ази, Европ болон Төв Аз, ойрхон орнууд, за Хойд Африк, Өмнөд Аз, Зүүн Өмнөд Аз гэсэн 7 бүс нутагт одоо хүний эрхийн байдалд дүн шинжилгээ хийсэн байна. За тухайн тайлангаас үзвэл одоо эмгтээчүүдийн дуу хоолой өсөн нэмэгдэж байгаа. Тэдний хүч чадлыг одоо басамжлах ёсгүй юм а гэж одоо олон улсын байгууллага тэмдэглэсэн байна. За 2018 онд бол одоо эмгтээчүүдийн эрхийн хөдөлгөөнүүд өрнсөн. За эмгтээ итвэгтнүүд одоо хүний эрхийн хамгийн тэргүй игнэнд одоо тодорч гарч ирсэн гэж одоо Amnesty International байгууллага тэмдэглэсэн байна. За тэдний хувьд бол одоо өмнө байгаагүй өргөн хүрээнд эмгтээчүүдийн эрхийг одоо хамгаалах асуудлаар олныг хамарсан хөдөлгөөнүүдийг өрнүүлсэн гэж одоо олон улсын байгууллага онцолж байгаа. За энтхийг Өмнөд Африкт гэхдээ одоо бэлгийн хүчирхийллийн эсрэг эмгтээчүүд мянган мянгаараа удамжинд жагссан. За Сауди Араб, Иран гэхдээ эмгтээ итвэгтнүүд жолоо барих хүчээр гэвлүүр зүүхийг эсэргүүцснийхээ улмаас одоо баривчлагдах эрсдэлд орсон. За Аргентин, Ирланд, Польш улсад гэхэд үр хөндүүлэхийн эсрэг хуулийг хүчингүй болгохыг одоо эмгтээчүүд шаардаж шагсцгаасан байна. За Америкийн нэгдсэн улс, Европ, Японд гэхдээ эмгтээчүүд одоо хүчирхийллийг зогсоохыг шаардаж мөн одоо жагсаалд нэгдсэн талаар олон улсын байгууллага мэдээлээд байна. За Монгол дахь хүний эрхийн байдлын талаар бол одоо хүний эрхийн үндэсний комисс жил болгон илтгэл гаргадаг. За улсын их хурлд одоо илтгэлээ танилцуулдаг. За энэ оны одоо илтгэл нь гарсан. За энэ илтгэлээр одоо 5 бүлэг асуудлыг хөндсөн гэж үзэж болохоор байна. За эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх зөрчигдөж байна гэж одоо хүний эрхийн үндэсний комисс үзэж байгаа. За тухайлбал уулуурхаан салбарт одоо хүний эрх зөрчигдөж байна. Улаанбаатар хотын агаар хөрс усны бохирдлын асуудлыг бас хөндөж байгаа. За мөн хот төлөвлөлтөө самарч хүний эрх зөрчигдөж байна гэж одоо хүний эрхийн үндэсний комисс мэдэгдээд байгаа. За иргэд хохирол нөхөн төлөвлөх эрхээ одоо эдэлж чадахгүй байна. За хэлийн боомтод одоо ажилдаг мэрэгжлийн хяналтын байгууллагын ажилтнуудын бас эрх зөрчигдөж байна. За нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлөөс өгсөн зөвлөмжүүдийг одоо бүрэн хэрэгжүүлэхэд анхаарах шаардлагатай байна гэж хүний эрхийн үндэсний комисс үзэж байгаа юм. За одоо үндэсний комиссын удирдлагын яриаг үзэж таав хүнд үргэе. Томоохон орнуудын элчин сайдуд бидэнтэй уулзж байна хүний эрхийн үндэсний комисстай. Эднэрийн өгч байгаа сигналыг бодвол манай засгийн газар, манай улсын их хурл мэдтгэл байх гэж бодож байна. Ер нь ингээд болдгийн бүтэн ингээд яваад байвал Монгол улсын хувьд хүний эрхийн зөрчлөөсөө болж эдийн засгийн болоод улс төрийн хоригд ороход тун ойрхон байшгүй гэдгийг л бид хэлчихье. Энэ бүр асуудлаас хамаарч байгаа. За яг энийг нэрийг яриад яг хүний эрхийн олон асуудлаас болоод тэгвэл ямар тодорхой асуудлыг хүндэж байна гэсэн үг. За яг одоо зүгээр энэ унаач хүүхдийн асуудлууд нэг зөвсөрчих боллоо үлийн загт. За энэс болж бол нэлээд том юм болох байсан. Эний ч одоо бас нэлч сайдын аамад хэлж байна. Энэ хүн худалдаалах асуудлаар нэлээд одоо энэ 19 онд онцгой анхаарахгүй болвол бид нар тун их ойрхон байх юм байна гэдгийг би өчигдөр одоо бас сарим орны элчин сайдуудтай уулзтаа мэдэрлээ. Тэр хүний эрхийн үндэсний комисс жил болгоо илтгэлдээ бас хүний эрхийн тодорхой ноцтой асуудлуудыг хүндэж тавьдаг. Тухайн асуудлыг төр засаг, бодлого шийдвэртэй тусах талаасаа бүрэн анхаарч чадахгүй байгаа нь юунаас илүү хамааралтай байна гэж ойлгож байна. Ер нь зүгээр ингээ хүний эрхийн үндэсний комиссийн 17 илтгэлийг аваад үзвэл ерөөсөн энэ Монголд яригдчихсан бүх л асуудлууд хөндөгдсөн байдгийг. Яг өөрөнд чинь хэлсэн тэр асуудлыг авч үзэж байсан болвол арийн ангуу. Зөв ерөөсөн энэний хамгийн одоо зүгээр яг ингээд нэг 8 дахь жилд 89 дахь жил рүү ороод ажиллаж штэ ингээд харахад ойр ойрхон сонгуул болдог, ойр ойрхон засаг төр солигддог.
Эннээс болоод залган чанар, төрийн залган чанар гэдэг юм алдагдсан. Өмнө нь одоо авсан үүрэг дараачийнх нь биелүүлдэггүй. Тухайн үедээ нэг тогтоол гардаг. Тухайн үеийн хүмүүс нэг тэрийг хүлээж аваад тэгэл мартдаг ийм л аюул Монголд байна. За Монголд хүний эрхийн төлөө төрийн бас байгууллагууд жагсаал хийсэн. За төрийн бас байгууллагуудын хувьд бол хүний эрх зөрчигдөж байгаа үндсэн шалтгаан төр засгийн буруу бодлого шийдвэртэй холбоотой гэж үзэж байгаа. За төрийн бас байгууллагуудын хувьд бол хүний эрхийг хамгаалагчдыг хамгаалах хууль эрх зүй орчин дутагдж байна, өгүүлэгдэж байна гэдэг асуудлыг бас хөндөж байгаа. За байгаль орчныг хамгаалахын төлөө тэмцсэн олон хүн хохирч байна. За олон нийтийн эрх ашигын төлөө дуугарсан тэмцсэн хүнд хариуцлага тооцдог байдлыг зогсоох ёстой гэж одоо төрийн бас байгууллагууд мэдгэж байгаа. За хүний эрхийн нэг томоохон зөрчил эрсдэл бол одоо агаарын бохирдлоос хамаарч за хүн амын эрүүл аюулгүй орчинд амьдрах одоо эрх нь зөрчигдөж байгаа явдал гэж үзэж болох юм аа. За хүний эрхийн үндэсний комиссууд агаарын бохирдлтой холбоотой асуудлаар жил болгон илтгэлдээ тодорхой хэмжээнд одоо хөндөж тусгадаг. За Монголын мэдээ сувгийн энэ 7 хоногийн туршид одоо агаарын бохирдлтой холбоотой асуудлаар үзэгч таавханд цоврал мэдээ сурвалжлагуудыг хүргэсэн. За агаарын бохирдлын байдал сөрөг нөлөөлөл одоо ямар байна вэ? За цаашдаа агаарын бохирдлыг бууруулах ямар гарт шийдлүүд байж болох вэ гэдэг талаар нийгмийн олон төлөөллийн байр суурийг хүргээд байгаа. Нөхцөл байдлаас авч үзвэл Улаанбаатарт одоо их их хүсэдвэл агаарын бохирдлыг өндөр үзүүлэлттэй байна. За агаарын бохирдол сүүлийн 5 жил 20 дахин ихсэн гэсэн одоо судалгааг бол холбогдох байгууллагууд гаргаад байгаа. За агаарын бохирдлын гол их үүсвэрүүд нь бол одоо гэр хороолол, за сахилгаан станцууд, автомашинууд байна гэж үздэг. За сөрөг нөлөөллийн хувьд бас олон улсын байгууллага судалгаа гаргасан. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгаанаас үзвэл хүн амын одоо зүрх судасны өвчлөлийн 10% нь, за уушгины өвчлөлийн 20% нь агаарын бохирдлоос үүдэлтэй байна гэж одоо олон улсын байгууллага үзэж байна. За мөн ихийн ургийн гаж хөгжил, за үр зулбалт одоо 3.6 дахин нэмэгдсэн байна гэж одоо олон улсын байгууллага үзэж байгаа юм. За агаарын бохирдлын одоо сөрөг нөлөөлөл хүн амын эрүүл мэндэд яаж тусч байгаа талаар одоо манай сурвалжлагчдын бэлтгэсэн мэдээллийг үзэж тав хүнд хүргэе. Ороод ястай битүү утаа байнастай амьсгалахад хэцүү байна. Хүүхэд зөөдөг болохоор одоо ерөөсө хоолоо хорсоод явж болохгүй шээ. Би хөдөөнөөс ирсэн л дээ. Тий, тэгээ ер нь агаарууд маш хүнд. Ялангуяа одоо няраа хүүхэд юм уу тийм ээ. Одоо үнэхээр л одоо би ерөөсө хэлэх үг алга гарч чадахгүй амьсгалж болохгүй. Ороо хүүхдээ авахд бол би хэцүү байдаг ч юмсэн. Амьсгалж явах ч гэсэн айгүй хэцүү л байдаг. Тэгээ маск зүгээр явж байгаа шүү хөл ороо. Тэгээ утаа их яа харна. Хоолоо хамар энэ хорсож байх юм. Хөл ороод бас. Бид нар яг үр хүүхэд маань эцээ эцэг эрүүл мэнд нь хохирохоор болоод байна шүү дээ. Баян өшөөний инхийн өргөө өрхийн эмчийн дуудлагаар бид хамт явлаа. Тэд сар гарантай нэлх хүүхэдтэй пүрэв жаргалын хар орлоо. Пүрэв жаргал баг насны 2 хүүхэдтэй түүний 3 настай том хүн цэцэрлэгт явдаг учраас байн ханиа төрчихдөг. Дүүн хүртэл ханиа төрч заримдаа сандрагдгаа гэж пүрэв жаргал ярьж байлаа. Нөхцөл байдлын хувьд хэцүү. Тэгээд их утаатай байгаа цэцэрлэгт нь явуулах байх бодоо цэцэрлэгт нь явуулах байгаа. Тэгээд иймэрхүү тэгээд ханиа том их болохоор ер нь бол хөрсөн. Тэгээд өөрхийнхөө амьдчид дим танга аваа тэгээд эртээ байлгаж байгаа. Хотын хамгийн их агаарын бохирдлтай хэсэг болох Баян өшөөний нэг өрхийн эмнэлгийн ачааллыг та харж байна. Энд өглөө бүр пүрэв жаргал шиг хүүхдээ ханиад хатгалгаан дарлуулсан ээжүүд дугаарлан зогсдог. 10 сар эцэглэл одоо энэ манай нэр ханиаднаас алахгүй шүү дээ. Тэгээ одоо хүртэл. Тэ бас энэ утаатай бас холбоотой байх гэж бодож. Жилээс жил утаа бүр айгүй ихсэж байна. Тэгээ одоо ерөөсөө ингээд ямар ч тийм агаар байхгүй. Тэгэл баян утаагаар амьсгалж байгаа юм чи хүүхдээ ханиад томооч гэсэн идэхгүй. Ханиад томоо их л аам шүрт. Тэнийх манайх гэрээс гарахгүй болохоор нэг юм идэхдэггүй лээ. Тийм. Тодор болохоор амар утаатай ханиад ихтэй юм гэл. Миний бодлоор бол энэ утаанаас л болж байна. Сая одоо манай энэ хавьд нөгөө газар зүүн онцлогоос амраад ийм хотгор газар байдаг. Айгүй утаа их тундаг байхгүй юу? Маш их утаа тундаг. Тэгээд тэрнээс болоод маш их хатгаа. Одоо ингээд нэг хоногийн өмнө хүүхэд ингээд ханиад хурчээ усна гожод орж ирж үзүүлгээд маргааш нөгөө хүүхэд маань хатаа олчоод ороод ирж байгаа. Тэгээ ерөнхийдөө бол утаанаас маш их хэрэгс болж байна. Ээж аауд маань хүүхдэд маск ерөөсөө зөөлөхгүй байна. Маск шүүлтүртэй маск зөөлөг гэж өдрө болгон зөөлж байгаа.
Өрхийн эмч нар өдөрт 15-аас 20 айлд очиж гэр эргэлт хийдэг юм байна. Сүүлийн өдрүүдэд ханиацтай хүүхдийн тоо нэмэгдэж байгаа учраас эмч нар аль болох гэрээр нь очиж зөвлөгөө өгөх, эмчилгээг нь бичиж өгч байгааг хэлж байлаа. Одоогоор эдний эмнэлэгт өдөрт 60-аас 70 хүн хандаж байна. За судалгаанаас үзвэл зөвхөн Улаанбаатарт биш одоо орон нутагт ч агарын бохирдлын хэмжээ жил ирэх тусам нэмэгдэж байна. За 10-аад аймагт бол нэлээд өндөр үзүүлэлттэй байна гэсэн судалгааны дүн гараад байгаа. За Улаанбаатарын агарын бохирдлыг бууруулах чиглэлээр өнгөрсөн жилүүдэд олон төсөл хөтөлбөр хэрэгжүүлсэн боловч одоо үр дүнд хүрч чадаагүй гэж үзэж байгаа. За сүүлийн 7 жилд бол улсын төсвөөс нийт зарцуулсан хөрөнгийг авч үзвэл 207 тэрбум төгрөгт хүрсэн байна. За жилд одоо 4 тэрбумаас 30 тэрбум төгрөгийг агарын бохирдлыг бууруулах хүрээнд зарцуулсан гэж одоо дүгнэлт гарч байгаа. За хөрөнгийн зарцуулалтын 48% нь одоо зориулалтын бусаар ашигласан гэсэн дүгнэлт ч гарч байгаа. За 2018 онд улсын төсвөөс 16 тэрбум төгрөгийг зарцуулаад байгаа. За 2019 онд 74 тэрбум төгрөгийг зарцуулна гэсэн одоо чиглэлтэй байна. За эх онд гадаадын зээл тусламжаар мөн агарын бохирдлыг бууруулах хүрээнд 200 тэрбум төгрөгийг зарцуулна гэсэн чиглэлтэй байгаа. За цаашдаа ямар гарт шийдлүүд байж болох вэ? Агарын бохирдлыг бууруулах ямар боломжтой үр дүнтэй арга байж болох вэ гэдэг дээр одоо нийгмийн төлөөллүүд бас байр сууриа илэрхийлж байгаа. За сайжруулсан түлш одоо үйлдвэрлэх, цахилгаан дулааны их усруудыг нэмэгдүүлэх, өргөтгөх, за цахилгааны шөнийн тарифын хөнгөлтийн бодлогыг үргэлжлүүлэх, за түүхийн нүүрсийг хориглох, орон сууцжуулах бодлогыг одоо эрчимтэй хэрэгжүүлэх шаардлагатай гэж одоо хол өгдөх төлөөллүүд үзэж байгаа юм. За одоо багц сурвалжлагуудыг үзэж та бүхэнд хүргэе. Энэ бол агаар цэвэршүүлэгчийг буруу ашиглаж байгаа нэг жишээ юм. Яагаад гэвэл агаар цэвэршүүлэгчийг газар байрлуулах хэрэгтэй. Мөн өдөрт 2-3 удаа байрыг нь сэлгэж, пар болон элдв цахилгаан хэрэгслээс зайтай газар байршуулах заавартай байдаг. Гэтэл энэ агаар шүүгчийг тэр дээр аваачаад хадаад бүхэлчихсэн байгааг та харж байна. Ингээд зааланд өндөр байрлал дээр байрлуулсан байгаа. Энэ ингээд нөгөө агаар цэвэршүүлэгчийн хүчин чадал болон ашиглалтыг ингээд өргөө ашиглаж байгаа байдал. Ийм зөрчлүүд бол нийтлэг илэрж байгаа. Аа мөн агаар цэвэршүүлэгчийн дотор талын байгаа HEPA шүүлтүр байгаа. Өөр бусад цэвэрлдэг зүйлүүдийн цэвэрлэхгүй байгаа ийм зөрчлүүд бол сургууль цэцэрлэг, эмнэлгийн байгууллагууд дээр шалгалтаар бол илэрсэн зөрчлүүд байгаа. Энэ шалгалтын ажил гэхээсээ илүү бид нар зөвлөн туслах ажиллагаа явуулж байгаа. Түүнчлэн агаар цэвэршүүлэгчийг 7 өнөрт 2-3 удаа цэвэрлэхгүй бол эргээд агаарт хортой бодис ялгаруулдаг сөрөг талтай. Сургуулиудад гарч байгаа нийтлэг алдаа нь агаар цэвэршүүлэгчийг хичээл эхлэхээс өмнө асаадаггүй. Шүүлтүрний гялгар утыг авалгүйгээр ажилуулсан, шүүлтүрийг хугацаанд нь солиогүй, тоос шорон дарагдаж гамгүй хэрэглэж байжээ. Нийслэлийн мэрэгжлийн хэлтийн газар сургууль цэцэрлэгүүдийн агаар цэвэршүүлэгчийн зөв зохистой хэрэглээг үргэлжлүүлэн хянаж шалгах юм байна.